Сайн байцгаана уу эрхэм сонсогчдоо та бүхэндээ өөрчлөлт подкастынхаа шинэхэн дугаарыг хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаагийнхаа зочноор би та бүхэндээ Америк нэгдсэн улсын засгийн газрын Fulbright тэтгэлгээр Америк нэгдсэн улсын Колумбийн их сургуульд суралцаж төгссөн номин дарагчийг урьж оролцуулахаар боллоо. За бидний урилгыг хүлээн авсан номин дарагчдээ баярлалаа. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэнд Арикадаас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд бас энэ подкастад намайг урьж оролцуулсан талархаж байна. Тэгээд бүгдэнд нь бас шинэ оны мэнд хүргэе. За тэгээд энэ подкаст маань ерөнхийдөө Fulbright тэтгэлийн талаар эхлээд яг эхлэх нь зүйтэй болоо гэж бодож байна. Тэгээд номин дарагчийн Fulbright тэтгэлгийн одоо тэр туршлагаас ингээд та ингээд бусдад сонсогчид маань ингээд хуваалцаач гэд эхний асуултаа тавьж байна. За баярлалаа. Тэгээд ерөнхийдөө одоо нөгөө тэтгэлгүүд эхнээсээ зарлагдаад хавар ерөнхийдөө зарлагддаг шүү дээ тий. Тэгээд 3 сар 4 сард бас өргөдөл хүлээ авах нөгөө эцсийн хугацаанд байдаг учраас бас нэлээд хугацаанд таарсан ийм асуулт бас хоёлаа подкаст хийж гин гэж бодож байна. Яг хөө Fulbright-ийн хөтөлбөрийн талаар ер нь сонсогчд маань бүгдээрээ мэдээлэлтэй байгаах нэлээд нэр хүндтэй. За энэ жил бол 75 жилийн ойгоо тэмдэглэж байгаа юм маш олон жилийн түүхтэй олон улс даяар бол нэр хүндтэй хөтөлбөр байгаа тий 160 орнд бол одоо ерөнхийдөө энэ үйл ажиллагаагаа явуулж байгаа. За Монгол улсын хувьд бол жилд бол нэг ойролцоогоор 15 хүнийг бол шалгаруулад Америкт бол магистрийн зэрэгт бол суралцуулахаар явуулдаг. Тэгээд яг Fulbright-ийн хөтөлбөрийн талаар би өнөөдөр мэдээлэл өгөхдөө бас арай жоохон юу яа гэж утсан вебсайтн дээр байдаг мэдээллүүдийг бол хүн болгоо ороод харчих болно. Ямар материал хэрэгтэй, одоо хэлний шаардлага ямар ах хэвээр ингээд тэрийг бол одоо үнэхээр үгүй гэж бодож байгаа хүн бол өөр аль дээр бие дагаа судалсан байгаа ах гэж бодож байна. Би бол нэлээд жоохон нээлттэй бас Fulbright-ийн хөтөлбөрийн арай жоохон онцлог нь юу юм, үнэхээр давуу тал нь юу юм, нөгөө талаасаа бас одоо зарим хөл тал гэх юм уу бас өргөдлөө өгөхөөс өмнө анхаарах хэрэгтэй юм асуудлууд байдаг гэж надад санагдсан. Би бол хувийн туршлагаасаа. Тэгэхээр тэрэн дээр бас жоохон нээлттэй хүмүүстээс мэдээлэл өгье гэж бодож байна. Тэгээд сая Рокагийн хэлснээр бол би 2017 онд ерөнхийдөө Fulbright-ийн хөтөлбөрт тэнцээд тэгээд анх бол хөтөлбөртөө тэнцээд ярилцлагатай тэнцснээс хойш дахиад жилийн хугацаанд TOEFL-ийн шалгалтаа өгөн GRE-га өгөн сургуулиудаа материалаа явуулна. За явах бэлтгэл ажлаа ханган гэдэг бүтэн жилийн хугацаанд ерөнхийдөө дахиад ийм процесс бол явагддаг. Тэгээд би 2018 оны хавар бол Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотын Колумбийн их сургуульд бол доктортой хөгжлийн менежмент, англиар sustainability management гэдэг ерөнхийдөө олон улсад бас харьцангуй шинэлэг ийм нэг салбарт бол суралцахаар бол явсан. За би энэ Fulbright-ийн хөтөлбөрт бол тэнцэхдээ 17 он тэнцэхдээ бол би 4 дахь удаага өгж байгаа тэнцсэн. Тэгэхээр нэлийн тууштай 4 жилийн хугацаанд бол яг л Fulbright-аар явна гэж бодоод ингээд ерөнхийдөө нэг шантрахгүйгээр материалаа өгч байгаад бол тэнцсэн байгаа. Тэгээд Fulbright-ийн хөтөлбөр бол үнэхээр нэр хүндтэй дэлгэн болгон мэддэг. Тэр талаараа бол маш гоё. За бүх одоо сургалтын төлбөр, амжиргааны зардал юу гэдгийг одоо Америк руу ирж очих зардал гэдэг бүгднгийн даадаг тийм ийм хөтөлбөр байгаа. За тэгээд яг магистрийн одоо энэ хөтөлбөртөө оролцохоос гадна давхар ерөнхийдөө нэг соёлын солилцоо бол энэ Fulbright-ийн хөтөлбөрийн бас аягүй том зорилго байдаг учраас соёлын солилцоог өрнүүлэхийн тулд бол янз янзын одоо англиар enrichment seminar гэж ярьдгийг бас олон улсын оюутнуудыг нэгд орж цуглуулдаг янз янзын арга хэмжээ хөтөлбөрүүдийг бас энэ 2 жилийн хугацаанд бол зохион байгуулдаг. Тэгэхээр олон төрлийн бас ийм давуу талтай маш гоё хөтөлбөр бол байгаа. Тэрэн дээр бол би маш их одоо Fulbright-ээр гэдрээрээ бахархдаг бас ийм аз завшаантай ийм тохиолдол бол надад бас олдсон болов уу гэж боддгоо. Яг Fulbright-ийг ер нь ямар ч засгийн газрын хөтөлбөрийн хувьд бол яг нөгөө талаас та мэдээж одоо нэг бол Америкийн засгийн газрын санхүүжилтээр нэг бол Монгол улсын засгийн газрын санхүүжилтээр ингээд явж байгаа тий. Тэгэхээр нөгөө талдаа маш том хариуцлагыг бол үүрж байгаа. Тэгэхээр нэгэнд бас одоо татвар төлөгчдийн мөнгө л гэсэн үг шүү дээ. Татвар төлөгчдийн мөнгөөр таныг одоо сургаад ингээд явсан учраас заавал Монголд буцаж ирэх юм шаардлагыг бол тавьдаг тий. 2-5 жил дор хаяж төгсөнгөтөө шууд ирэх ёстой. Тэндээ бол үлдэх боломж бол бараг байдаггүй. За нэг 2-3 сар бол нэг бас нэг тадлага хийх ч юм уу тийм боломж хэрвээ өөрөө хөдөлж олдох юм бол байж болдог. Гэхдээ ер нь бол шууд ирэхийг бол шаарддаг ийм хөтөлбөр байгаа. За дээрэс нь Fulbright ерөнхийдөө өмнөх жилүүдээс тэргээ илүү тодорхойлж хэлдэг болсон байлаа. Одоо юу гэдэг чинь таны хүссэн сургууль руу шууд явуулна гэдэг баталгаа байхгүй шүү гэдгийг бас хэлдэг болсон. Ерөнхийдөө цаанаасаа бодлохоор
бас мэрэгжлийн хүмүүс ажиллаад таны одоо мэрэгжил, туршлага, одоо нас янз янзын юмнуудыг харж агаад аль сургууль илүү тохиромжтой вэ гэдгийг цаанаас нь зөвлөдөг гэдгээрээ бусад тэтгэлгүүдээстэй харьцуулахад жоохон илүү онцлогтой. Тэгэхээр нөгөө нэг одоо зарим хүмүүс одоо би яг энэ сургууль руу явах гэж байна, яг энэ хөтөлбөр рүү явах гэж байна гэдгийг айгуу тийм тодорхой мэдсэн байдаг шүү дээ, тий зорьсон. Тэгэхээр тэрэн дээр бол бас ингээд Fulbright-ийн тэтгэлэгт явхад бол нэлийн тэр бодлоготой надад энийг уялдуулах янз янзын бас бэрхшээлүүд зарим хүмүүст бол үүсчихсэн. Тэгэхээр тэрийг бас нээлттэй бас ингээд хүмүүст мэдээлэл болгоод хэлье гэж бодож байна. Тэгээд яг би нөгөө 4 жил applied хийсэн гэд хэлсэн тий хамгийн анхны жил яасан ярилцлагын шатанд болон тэнцсэн. Тэгээд Японд бас ажилдаа явж таарч ирсэн болохоор онлайнаар ярилцлага хийгээд бас тийм яг хүссэн төвшөнд байгаагүй. Дээрээс нь би ч өөрөө залуу байсан л да дөнгөж сургууль төгсөөд нэг 2хан жилийн л ажлын туршлагатай яг яах гээд байгаа гэдгээ бас нэг сайн мэдэхгүй. Ерөнхийдөө нэг өгчл гоё юм байна гэдээ ойлгоцсон. Тэр чиглэлээр сонирхолтой байна гэж ойлгоцсон. Гэхдээ яг ямар хөтөлбөрт ямар чиглэлээр сурах гэдэг юм. За Колумбиа энтерт явна гэдэг бол надад бол тийм нөгөө итгэлч бол байгаагүй. Юм дээр аягүй руу apply дах тий. Ерөнхийдөө зүгээр л Fulbright-д тэнцэл явах юм бол ерөнхийдөө болоо гэж бодож ирсэн. Тийм нөхцөл байдалтай байсан. Тэгээд 2 дахь 3 дахь жилд бол ярилцлагатаа ч ерөнхийдөө дуудагдаагүй. Тэгээд яг хөө мэдээч хүн жоохон юу ядгал юм бэ л дээ. Тэнцэхгүй байгаад ирэхээр за юу илээ чайг өөрсөлдөөнтэй тэтгэлэг цөөхөн авдаг. За би өшөө олон мундаг хүн байгаа. Тэг би тэнцэхгүй ч юм билүү гэж бодоод дараагийн одоо плануудаа бодож эхэлдэг юм байлээ. Тэг би өөр тэтгэлгүүдэд бас нэлийн өгч үзсэн. Тийм болохоор бас нэг тэтгэлгүүдийг харьцуулаад жоохон туршлагатай болсон. Солонгосын засгийн газрын тэтгэлэгт бас тэнцээд кайст руу явангаа алдаад бас өөрийнхөө шийдвэрээр ерөөхдөө нөгөө нэгэн л би Fulbright-аар би Америкт сурах гэж зорьсон. Тэрэндээ тууштай байх хэрэгтэй байна гэд яваагүй. Австралийн засгийн газрын тэтгэлэгт бас яваагүй. Тэгэхдээ тэрэндээ бол эргээд харахад бол зөв шийдвэр болсон байна гэж хардаг. Яг тэгвэл миний эцсийн зорилго анханасаа л би ерөнхийдөө явандаа энэ доктортой санхүүжилтийн чиглэлээрээ би тууштай сүүлийн 7 жил ажиллаж байгаа л да. Тэгээд яг энэ Колумби их сургуулийн хөтөлбөр бол миний нөгөө зориод байгаа сурмаар байгаа юм бол хамгийн тохиромжтой, хамгийн нийцтэй. Тэгээд Америк руу явах юм бол одоо надад байхгүй тийм жоохон дутагдaltaй шин чанаруудыг илүү нөхөж өгөх сурах тэр боломжийг их газар Америк юм байна гэж харсан байхгүй. Тэгэхээр тэр зорилготой айгу тууштай байж байгаа ямар ч байсан ингээд тэнцээд явсан байгаа. Тэгээд Fulbright-ийн маань туршлага бол одоо тэнд өнгөрөөсөн бол 1.5 жил бол үнэхээр сонирхолтой, үнэхээр гоё дурсамж байсан, маш их зүйлийг бол сурсан. Та ингээд 4 удаа ингээд apply дахтай таны зүгээс багаар одоо application process дээр ямар ингээд ахицыг гаргасан болов гэж би бол бодож байна. Тэ ахиц гарсны үр дүнд бас та ингээд сэтгэлдээ тэнцэх боломжийг өөртөө бий болгосон болов. Одоо дөнгөж ингээд apply таар бэлдэж байгаа хүмүүс одоо та юуг зөвлөх вэ? Яг уу эргээд харахад миний хувьд ч гэсэн нөгөө би түрүүн хэлсэн анхны жилдээ би материалаа өгөхдөө яг яагаад явах гээд байгаа юм. Тэ очиад яг юу сурах гээд байгаа юм. За буцаж ирээд яг юу хийх юм гэдгээ ингээд амар сайн тийм нарийн бүр ингээд тодорхой болгоогүй юм шиг надад жоохон санагдаад байгаа хгүй. Тэгээд яг хаа эргэн тойрны манай найз нөхөд одоо таньдаг хүмүүс маш их бас асуудаг зөвлөдөг. Тэгээд ингээд анзаараад за чи яг ямар төлөвлөлт явах гэж байгаа яваад яах гэж байгаа илээ, буцаж ирээд яах гэж байгаа илээ гэдэг ингээд асуухаар тэр нь бас юм тодорхойгүй юм айгүй их байдаг. Яг хүмүүс гэдэг юм одоо жишээ нь за ямар ч зүйл магистрт болчмоор байна. Тэгээ хилээ сайжруулмаар байна гэж айгүй хэлдэг байхгүй юу. Тэгээ гэтэл одоо магистрийн хөтөлбөр чинь одоо хил сайжруулах одоо тийм зорилготой хөтөлбөр бол биш те. За нөгөө талаас магистрийн хөтөлбөр бол харьцангуй богинохон шүү дээ. Бакалавртай харьцуулах юм бол те. За миний хувьд бол 1.5 жил гэсэн 1 жилийн хөтөлбөрүүд байдаг. Тэгэхээр энэ 2 жилийн хугацаанд 1 жилийн хугацаанд бол хил бол учир зүггүй нөгөө бидний хүсэж байгаа шиг одоо тэгээ яг одоо мунхан англи хэлтэй хүмүүс шиг устсаас болно гэдэг бол боломж нөхцөл бол харьцангуй бага тийм билээ би өөрөөсөө ч ихсэн очиод бол анзаарсан. Хэл сурах бол боломж бол эндээ Монголд ч ихсэн зөндөө их байдаг учраас тэрийг бол нэг төр зорилго болгоод явах нь бол айгүй тийм бас өрөөсгөл нь болов гэж би бол хардаг. За нөгөө талаас тодорхой төвшний одоо хэлний одоо тийм төвшөнд хүрээд тэрийгэ хөгжүүлээг авах юм бол очиод юм сурахад бол маш хэцүү. Тэнд ч одоо дандаа Америк хүмүүстэй ярина тий. Америк хүмүүсийн тэр өөрийгөө илэрхийлж байгаа байдал чадвар мэдээж бид нар одоо монголоор ярьж байгаатай ижилхэн чал ондоо төвшөнд байдаг. Юмнуудаа би ингээд очиод ойлгож байгаа ч гэсэн яг тэднэртэй адилхан нөгөө гоё ганган үгээр хүсэж байгаа бодож байгаа юм ингээд илэрхийлж чадахгүй хараг хэцүү байдаг тий. Хэл бол тодорхой хэмжээнд төвшөнд хүрсэн байж явсан бол
зүгээр юм болов гэж боддог. За тэр бол мэдээж нэлээд чухал. Тэгэхээр нэгдүгээр яг яагаад явах гээд байна гэдгийг маш сайн бодох хэрэгтэй. За явангуудаа за яг ямар хичээл авч байгаа. Бүр нарийн хичээлийн төвшөнд бодох хэрэгтэй байхгүй. Зөвхөн ерөнхийдөө хөтөлбөр одоо MBA гэдээ явах гэж юм гэж бодъё тий. MBA дотор бол маш олон чиглэлүүд байдаг, олон төрлийн хичээлүүдийг санал болгодог. Зөвхөн өөрийнхөө тэр бизнесийн сургуулиар бол хязгаарлагдахгүй, бусад сургуулиудаас ч гэсэн хичээл авах юм боломж нөхцөл бол бүрддэг. Тэгэхээр тэр болгон дээр бүр судалчих. Яг ямар хөтөлбөртэй, ямар хичээл үзэх гээд байгаа юм гэдгээ тодорхой олгоцсон. За тэр хичээлийг сурангуудаа буцаж Монголд ирээд та яг яаж ашиглах гэдэг. Одоо маркетингийн менежер байлаа гэхэд ямар скиллүүдийг нэмж сурангуудаа Монголд ирэнгүүтээ одоо хийж байгаагаасаа яг юу гэрээ өөрөөр хийх гэдэг. Тушаал дэвших юм уу те? Албан байгууллагатай ямар нөлөө үзүүлэх гэдэг гэдгийг аюул тодорхой гаргасан байх хэрэгтэй. Тэгээд миний зүгээр анзаарснаар бол ярилцлаган дээр одоо feedback ярилцсан байхад бол тэр хамгийн голчлон асууж байгаа байхгүй юу? Миний хувьд яг дөрөвдөг жилдээ яагаад хийсэн ингээ дөрөвдөг жилдээ би Австралийн аваад ер нь өгсөн сэтгэлгүүтээ баг бүгдэнд нь тэмцээд ирж байгаа байхгүй юу? Тэгээд яг яагаад хийсэн бэ одоо эргээд бодоход би нөгөө хангалттай бас ажлын туршлага бас хөрөнгөлүүлчихсэн. За тэгээд нөгөө нэг мэрэгчлэрээ нэг чиглэлээр айгуу тууштай олон жил ажилласан учраас тэр одоо салбараа айгуу сайн ойлгодог болчихж байгаа. Одоо энэ төлөвлөлтөнд хөжилж чинь Монголд юу нь болоод байна. За би тодорхой хийсэн юмтай болсон тийм хүмүүс ярих юм байгаа. Юу болохгүй байх гэдгийг мэдчихэж байгаа. За тэрийг болохгүй тулд Монголд яагаад би тэр болохгүй байгаа асуудлыг би өөрөөс яагаад гэвэл Монголд бол тэр чиглэлийн сургуульч байдгүй, сургуулж байхгүй, мэрэгжлийн хүмүүсч байхгүй. Тэхийн тулд яалтчгүй би гадаад явах хэрэгтэй тий. Гадаад дотроо яагаад Америк гэж гэдгийг заавал асуудаг фулбрайт гэдэг. Тий. Олон засгийн газрын тэтгэлэг шүү дээ. Яагаад Австрали биш чи яагаад заавал Америк руу явах гэдэг юм заавал. Тэр энтриг бол маш тодорхой хүн бодож төлөвлөсөн байх хэвээр. Тэгээ тэр бол зөвхөн тэтгэлэг тэнцгийн төлөө биш. Одоо өөрийн чинь хувьд одоо сайн бодох туснаа өөрөө маш их үр шим хүртэх боломжтой тэр тэтгэлгээс. Тэгэхээр тэр одоо бүх асуудлуудаа миний хувьд бол айгүй тийм тодорхойлоод ирсэн байхгүй 4 жилийн дараа ихэд ажлын маш их хөдөлгөөнтэй болцоод оролцсон дээрч бичих юм амар ихтэй ярилцсан дээр ч ороод нөгөө амар дурчигдсан яриад юм. Би яг ингэж байгаа гэдгийг хэлээд тэгээ нөгөө талаас хүний нөгөө нэг сэтгэлэг дээр хилдэг үнэхээр энэ чиглэлээрээ хүсэл эрмэлзэл пашн тий ажиллах хүсэл сонирхол байна уу гэдгийг маш их хардаг. Ингээд нүдэнд нь одоо нөгөө очоод агсан гэж ярьдаг шүү дээ. Тийм сэдвэрээ ярангуут л үнэхээр энэ хүн ингээд дуртай байна гэдгийг ингээд мэдрэгдэг байх хэвээр. Тэр төвшин байна уугүй юу гэдгийг хүртэл ингээд хардаг учраас өөр дээр бол тэрийг нэгдүгээр хамгийн түрүүнд бас бодох хэрэгтэй. Тэгээ яг хаа аяанда бас би юу ойлгосон гэхээр манай монголчуудад бас нийтлэг байдаг юм л та ерөнхийдөө нэг тэтгэлгийн материалаа бэлтгэхдээ аюу цагийн тулгаж нэгдэг тий. Ингээл ерхийн тойрны хүмүүс нэг фулбрайт авчих гэсэн ч юм уу за нэг тэтгэлэг авчих гэсэн ямар байна байнга ярьчихэд тэгэл байж ийснаа яг тэтгэлгийн нөгөө хугацаа дуусахаас нэг 7 хоногийн өмнө гинт бах өсөлтөд орж ирнэ. Энэсийг хараад өгөөч, энийг хараад өгөөч ингэж зөвлөхөө гэж. За зарим нь бүр баг өмнөх шөнө орж ирж байгаа байхгүй юу тий. Тэгээ материалуудаа ингээд зарим нь дутуу янз ингээд хаанг бас бүрдүүлсэн юмуд байдаг. Тэгээд энэ бол яг зөв нийтлэг би жоохон шүмжлэлтэй ч гэдэг юм уу зөв өөрөө анзаарч ирсэн. Би өөрөө ч гэсэн тэрэн дээрээ сайн биш. Одоо өөр дээр ажиллаж байгаа. Америкт очиж ч гэсэн чи одоо яг Америкт сурч байгаа чи харж байгаа ах тий. Цагийн ер нь тулдаггүй тий. Одоо үуч чинь 3 сарын дараа чиний судалгааны материал ч юм уу нэг багийн ажил гаргаж өгөх ёстой гэдэг нь тодорхой заачж байгаа шүү дээ. Тэгэхэд Америк хүүхдүүд бол маргаашнаас нь эхлээд өөрөөсөө нэг хүндрэл одоо үүсэхгүйгээр өдөр алхан 1-2 цагаа яг төглөө тэрэндээ зарцуулаад ингээд юмнуудаа багаар хийгээд явдаг. Манайхан яадаг хэрэг 3 сарын дараа чинь мартчихин тий тэгээ байж агаад өмнөх 2-3 шөнө нь унтахгүй ажиллаад оюутнууд дээрээс аягүй анзаардаг тий нэг шалгалт дээр өмнөх шөнө бөөнөрөө унтахгүй. Тэгээ нэг богино хугацаанд юмаа чийжлээд ороод яг гайгүй дөнгө авчин. Гэхдээ яг өөрт нь хэрэг юм үлж яах хэрэг баг. Тэгэхээр нөө тэтгэлэгт материал бэлтгэх чи яг адилхан гайгүй уртсан бэлтгэх хэрэгтэй. Тэгээд би сүүлийн жилүүдэд юу хийсэн гэхээр ерөөхдөө 7 хоногт дор хаяж нэг 2-3 цаг голцуул нь ажилдаа байсан болохоор нэг хагас сайн бүтэн санд амархаараа явдаг. Тэгээ өөрөө нэг тийм зовоож суухгүй би зүгээр л YouTube-ээр ч тэр Google-ээр ч тэр айгүй их судалгаа хийдэг байсан. Өмнө нь ингээд тэнцсэн хүмүүсийн мэдээлэлүүд айгүй их байдаг шүү дээ. Одоо иймэрхүү подкастууд байдаг тий. Хүмүүсийн ярилцлагууд байдаг, ийм эссенүүд ч байдаг. Тэднийг би айгүй их уншаад хараад нийтлэг тэр хүмүүсийг үнэхээр ийм онцгой болгосон юм юу вэ гэдгийг харна. За хоёрдугаар бидний хувьд бол угаасаа англи хэл бол бидний одоо их хэл биш учраас
нөгөө англиар одоо эссе уншиж байгаа хүн англиар бол одоо хамгийн сайн эссег ямар эссег гэдэг гэхээр нөгөө айгүй гой түүх өгүүлж чаддаг эссенүүдийг сайн гэж үздэг тийм. Тэгэхээр би өөрийнхөө түүхийг яаж тийм гоё үгээр илэрхийлэх үү, хүмүүс тэрийг яаж илэрхийлсэн байна гэдгийг айгүй их судалдаг. Яг минийхтэй хамааралтай биш байсан ч гэсэн тэднийг дандаа ингэ тэмдэглэж аваад янз бүрийн санаанууд гарч ирэх юм бол тэмдэглэж аваад тэгээ баг багаар эсseгээ бичээд ер нь бол эссе бол одоо өргөдлийн материалын айгүй том миний бодлоор бараг л 50% бүртгүүлдэг болов гэж би бодож байна. Эссе тэгээ дээрэс нь одоо recommendation letter те тодорхойлох тийм захидал гэдэг. Тэр хоёр бол маш чухал учраас тэрэн дээрээ ямар санаанууд буулгах уу гэж бүгднгийн баабыг үү бичдэг юм гэхэд бодох хэвээр. За дээрэс нь сургууль хөтөлбөрөө маш сайн судлах хэвээр. Би бол тэнцээ сургуулаас гадна одоо за Нью-Йоркт очиад амьдрал яах юм, байр яах юм, сургуулийн кампус дээр амьдрал одоо оюутны байрын үн ямар байх юм гээд айгүй их нэг өөртөө төсөөлдөг байсан. Тэгээ төсөөлөхөд хэрээр нэгдүгürt хүн амар гоё юм догтлон тий нэрээ очиад сурчих юм бол гэл ингээл амар гоё мэдрэмж төрдөг. Тэгээ тэр мэдрэмж төрөх тусмаа хүн тэрнийхээ төлөө юм хиймээр санагддаг. За нэрэл би заавал нэг явчмаар ишүү гэж бодоод баг багаар тэрнийхээ араас ингээд явдаг. Тэгэхээр тэрэнд ч гэсэн хэрэгтэй байдаг. Нөгөө талаасаа элсэндээ юм бичих, за сүлд нь ярилцахад хийхэд ч гэсэн хамаагүй их мэдээлэлтэй илт байдаг байхгүй маш юмасаа эйгүү сайн судалсан мэдсэн хүний яриа тий зүгээр нэг ерөхийн юм орж ирж ярьж байгаа хүмүүсийн яриа айгүй ялгаатай байдаг. Тэгэхээр тэр бас айгүй чухал байсан юм болов уу гэж би бол одоо хардаг. Тэгээд яг 3 дахь миний нэг барьсан зүйл гэвэл би бол хүнээс ер нь зүгээр ганцхан тэтгэлэг дээр ч биш ер нь амьдрал карьерийн сонголтууд хийхдээ залууны үед ялангуяа боломж айгүй их байдаг. Төгч чинь бакалавра төгсчөөд за ямар чиглэлээр магистрт сурах уу гэмээр ингээд бүх л айгүй том олон боломжууд байгаа шүү дээ. Тийм мэрэгчлээж сольж болно. Залуу байгаа учраас хаашаа л бол хаашаа яаж чиглэлд явж болно. Гэхдээ тэр боломж олгоноос нөгөө нэг айгүй өөртөө хамгийн зөв гэсэн сонголтоо хийхдээ нэлээд сайн нягхуур бодох хэрэгтэй. Тэгээд тэхийн тулд би бол айгүй хүнтэй зөвлөдөг байсан. Маш олон хүнтэй илүү мэрэгчлийн одоо туршлагатай одоо бүх банкны захирлын түвшний хүнтэй ч зөвлөдөг байсан. Ойрын найзуудтайгаа ярьдаг. Тэгээд хүн болгоны үзэл бодлыг бас сонсоод явж байхад яг тэр хүмүүсээс шууд хариулт бол мэдээж ирэхгүй. Өөрөө бол хүн ер нь цаана хариултаа бол мэдчихэдэг. Гэхдээ хүнд байнгын эргэлзээнүүд байдаг тийм. Тэр эргэлзээнүүдийг тайлж өгөөд айгүй тодорхой өөрийнхөө юу хүсэж байгааг мэдхэд бол айгүй хэрэгтэй байдаг байсан учраас би ер нь бол ичхгүй хүнээс юм асуудаг, юм зөвлөдөг. Хүн үгүй гэсэн ч ер нь бол хамаагүй байхгүй юу тийм үгүй гэж хэллээ. Дараагийн хэлээр нь асууж болно. Тэгэхээр ер нь тиймэрхүү юмнуудыг айгүй хийдэг байсан. Тэр нь бас нөлөөсөн болов гэж боддгийн. Тэгээ хүмүүс ч гэсэн одоо би хийхдэг хамгийн гол нь яах гэж явах гээд байгаа эхлээд сайн тодорхойлоо. Яагаад гэвэл нөгөө нэгдүгürt магистрт сурна гэдэг нэг талдаа мэдээж танд шинэ боломжийг авчирж байгаа өөрийнхөө хувь хүний хувьд ингээд үсгэж хөгжүүлж байгаа. Нөгөө талдаа ялангуяа Монголд нөгөө карьерийн хувьд арай жоох ингээд доктортой ажилласан хүний хувьд одоо англиар opportunity cost гэж хэлдэг тийм алдагдсан боломжийн зардал гэж бүх юмд бол байгаа. Магистрт 2 жил ингээд яваад ирэхээр ялангуяа гэр бүлтэй хүмүүсийн хувьд бол маш их өөрчлөлтийг бол хийж байгаа. Олон юмыг золиослж байгаа. Одоо нөхрөө аваад явж байгаа. Нөхрийн мань ажил яах юм, тэг хүүхдүүдийн мань сургууль соёл яах юм. За нөгөө талаасаа энчэнэ тууштай ажилласан бол карьерийн хувьд дэвшээд тэг албан тушаал дэвших боломжуудыг зарим нь бол ингээд бас золиослоод явж байгаа. Тэр үнэхээр тэр золиослж байгаа бүх юмтай чинь таны одоо магистр руу яваад авах гэж байгаа тэр мэдлэг туршлага чинь яг тэнцвхүүц яг тэр одоо төвшөнд байж чадчихэв үү? Тэгэхээр хугацааны үед яг зөв хугацаа яг болсон цаг чинь мөн байна уугүй гэдгээ сайн бодох хэрэгтэй. Хугацааны үед бол хүн болгонд харилцаа адилгүй тий зарим хүмүүс л ирт явж болно. Зарим хүмүүсийн хувьд бол жоохон сүйд явуул зүгээр аж болно. Энд чинь үнэхээр гоё бас юм карьерийн боломж гараад ирсэн бол жоохон хойшлуулахад ч би бол тэрийг бол хизээч оройтхгүй гэж боддог. Туршлагатай тусмаа магистрт очиод юм сурахад туршлагатай учраас нөгөө эргүүлээд ангидаа ч гэсэн өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээд ингээд оролцоод явхад илүү нэмэртэй байдаг. Нөгөө талаасаа яг юу сурах уу гэдгээс айгүй тодорхой мэддэг болч тийм шиг надад бол яг хөө гэхдээ мэрэгчлээсээ бас энэс хамаарна тий. Тийм юмнуудыг бас хүмүүс анхаарах хэрэгтэй болов гэж боддгийн. За ястай үнтэй зөвлөгөө өглөө. Би яг одоо ингээ бодонгууд ингээ миний иргэн тойрон ч гэсэн ингээд маш олон залуучууд энийг тэтгэлэг авчих юмсан ингээд би ч яг өөрөө яг тийм төрлийн хүмүүсийн нэг байсан. Тэгээд одоо ингээ таны хэлсэн яг тэр хамгийн түрүүнд яагаад тэр энэ хөтөлбөрийг сонгож байгаа гол нь тэнд очиод юу хийх гэж байгаа энэ бүхнийг яг нарийн сайн төлөвлөх нь үнэхээр одоо
тэтгэлэг материал өгч байгаа залуусуудад маш их чухал point юм шүү гэдгийг та үнэхээр маш сайхан тодорхой хэлж өглөө. Номин дээр их чинь маань ингээ олон юм зөвлөгөөнүүдийг маань одоо тэтгэлэг бэлтгэх гэж байгаа залуус маань сайн ингээ сонсоод материалаа бэлтгэх юм шүү. Тэгээд тэтгэлгийн материал хүмүүс бас маш их тийм хайнг бүглэх хандлагатай байдаг. Тэр материалд хандж байгаа сэтгэл нь ингээд материалыг хэр бэлтэж байгаагаас өөрөө яг энэ хөтөлбөрт үнэхээр орох гэж гин үү, үнэхээр энэ хөтөлбөрийг хүсэж гин үү гэдгээс тэр бэлтэж байгаа байдал нь л ерөнхийдөө харагдаад эхлэх байх. Энэ одоо томоохон тэтгэлгүүдэд материал өгч байгаа залуус маань яг энэ өнцгөөс өөрийнхөө материалаа бэлдэж байгаа явцыг бас ингээд хараад дүгнээд бас тэр явцсан дээрээ одоо хэрхэн яаж сайжруулалт хийх үү гэдгийг нэг анзаараасай гэж хүсэж байна. Зөв яг тэр материалын бүрдэл бол маш чухал шүү дээ. Одоо тэр 1000 гоё эссе бичээд бусад юмнуудаа айгүй гоё төгс хийцэн байлаа ч гэсэн ямар нэг юм дутуу тий ямар нэг юм нь одоо тэр яг заасан шаардлаганд хангаагүй байх юм бол угаасаа материалыг чи үзэхгүй. Тэгэхээр нөгөө бусдыгаа хийсэн ч одоо тэр хөдөлмөр чи одоо ямар ч үр дүнгүй болж байгаа тий. Тэр бол одоо наад захын маш сайн одоо шалгах хэрэгтэй зүйл дээ. Тэгээд манайхан чи яг цагийн тулгаар чин заримдаа газрууд хаалттай байдаг ч юм уу тий ямар нэг юм яг тийм юм байна. Excuse байхгүй гэх шиг тэрийг бол хинч хүлээдэг. Маш олон хүн өрсөлдөж байгаа. Тэгэхээр тэр бол наад зах юм бас хандлагын одоо шалгаж байгаа шалгуур л та. Тэгээд одоо залуус маань бол ингээ Fulbright тэтгэлэг тэрхэн материал өгөх үү, юун дээр анхаарах уу гэдэг тэгээд номон дээр ч юм нэрнээс маш сайн ойлгосон байх гэж бодож байна. Харин би подкастаа дараагийн асуулт буюу одоо Columbia University дэх амьдралын тухай одоо асуухыг хүсэж байна. Columbia University бол одоо дэлхийн томоохон их сургууль, тэр Америкт бол Ivy League-үүдийн их сургуулиудын нэг байгаа. Тэгээд энэ сургуульд сурахад одоо student life гэж байдаг шүү дээ. Оюутныхаа амьдралаас ингээ хуваалцаач. Дэлхийн юм томоохон их сургуулиудад ингээ суралцахад таны зүгээс үнэхээр энэ шилдэг сургууль юм байна шүү гэдэг тэр мэдрэмжийг өгсөн. Тэгээд энэ сургуулиудын тийм томоохон онцлогуудаас ингээд бас ингээ хуваалцаасай гэж хүсэж байна. За баярлалаа. Тэгээд Колумбиад сурах бол үнэхээр нэгдүгээр нэр төрийн хэрэг. За миний нүдийг бол нээж өгсөн тий гадаад ертөнц рүү одоо гарах тэр гарц олж өгсөн. Тэгээ дээрэс нь дараагийн төвшөнд нөгөө ялангуяа миний хувьд би Fulbright-д явахдаа яг мэдээж би Монголд ирээд эргүүлээд би энэ доктортой санхүүжилтийнхаа чиглэлээр ажиллана гэдэг ийм зорилго бол надад байсан. Тэрийгч бол би одоо хийгээд явж байгаа. Гэхдээ тэрэн дээр нэмээд миний нэг хамгийн том зорилго бас нь би энэ доктортой санхүүжилт гэдэг яг энэ өөрийнхөө ажиллаж байсан чиглэлээрээ би олон улсад аим танигдсан мэрэгчлэн болно гэдэг тийм зорилготой байсан анханасаа. Гэтэ тэнгуут ч одоо нөгөө олон улсад яг танигдаад би одоо олон улсын байгууллагт ч юм уу тий одоо ийм олон улсын экспертийн төвшөнд ажиллахын тулд яалтчгүй юм томоохон сургуулиудад дипломыг бол хардаг. Тэр бол ялцчгүй би өмнөх хүмүүсээс ч гэсэн сонсч байсан. Одоо яг би Нүбд ажиллаж байгаа л да. Нүб яг олон улсын Joint SDG Fund гэдэг Нью-Йорк headquarterтай тэр багт нь бол одоо ремотээр ажиллаад явж байгаа. Тэгэд явхад ч гэсэн яалтчгүй харагдаг нэг юм шалгуур байдаг. Тэгээ тэрийгээ би мэдчихсэн учраас за би заавал энэ хүсэлтэд одоо зорилготой хүрэхийн тулд би бас томоохон сургуулиудын нэг лөө явах хэрэгтэй гэдэг нэгдүгээрт мэдчихсэн. Гэхдээ зөвхөн яг том сургууль гэдэг утгаар нь би бол Колумбиа явах гэсэндээ биш. Миний нөгөө өөрийн сурах гэжсэн Sustainability Management гэдэг доктортой хөгжлийн менежмент гэдэг хөтөлбөр маань өөрөө харьцангуй шинэ хөтөлбөр. Тэгээд би одоо байж болох бусад одоо State University-нүүдийг ч гэсэн тий төрийн сургуулиудыг ч гэсэн судалсан. Одоо бүр том одоо Ivy League бусад одоо Harvard ч гэдэг юм уу, Yale ч гэдэг юм уу тэр сургуулиудын хөтөлбөрийг бол би бүгднгийн нэг бүртгэн судалсан. Тэнгүүд би одоо чинь миний хувьд яг мэрэгжлийн хувьд нэг эзэмшмээр байсан. Одоо нэг гол чадвар нь болохоор хүлэмжийн тооцоол хийх тийм чадвар байсан байхгүй юу? Монгол улсад бол тийм мэрэгчлүүд бас байдаг харагддаг. Тэгээ цаашдаа би урт хугацаанд энэ чиглэлээр ажиллахад бол тэр одоо мэрэгчлийг тэр одоо чадварыг заавал эзэмших шаардлагатай. Гэтэл бусад хөтөлбөрүүдийг ингээд хараад судлаад явхаар яг тийм хичээл ерөөсөө байхгүй байгаадсан байхгүй. Тэгээ ганцхан Колумбиа дээр байдаг тэр хичээл. Тэгэл ерөөхдөө миний нөгөө нэг хүсэж байгаа тэр нарийн зорилготой нийцсэн хамгийн сайн хөтөлбөр бол ерөөсөө энэ Колумбиагийн хөтөлбөр юм байна гэдэг ерөөхдөө сэтгэл шуулуудаа. Тэгээд Колумбиад аплайдсан. За Колумбиад явхад бол айгу сонирхолтой л байсан л та. Үнэхээр нөгөө нэг том сургууль гэдэг утгаараа багш нар нь бол дандаа мундаг хүмүүс байдаг. Нобелийн шагнал хүртсэн янзын одоо дэлхийд одоо салбартаа тэргүүлэх судалгаануудыг бол байн гаргадаг. За би нэг ногоон барилгын хичээл авсан чинь тэр нь нөгөө ногоон барилгын лид гэдэг стандарт байдаг шүү дээ. Тийм олон улсад бол одоо нэг хамгийн анхны стандарт л одоо ногоон барилгын стандарт олон жил явж байгаа. Тэрийг одоо
одоо санаачилсан үүсгэн байгуулсан хүн жишээ нь хичээл заах жишээ тий. Тэр бол үнэхээр нэр төрийн их хэрэг бөгөөд айгу маш тийм том завшаан багхгүй тэр хүнтэй өөр надад уулзах болсон ч бараг гарахгүй хийж ахад тэр хүнтэй ингээд ойрын харилцаа тогтооод ингээд манай багш болоод явах юм болно үүсэх одоо тэр нөхцөл бол Колумбиад бол бүрдэж байгаа. За нөгөө талаасаа сургууль дээр зөвөр яг миний хувьд бол мэдээ сургууль болгоныг одоо ингээд ранк хийдэг тий. Хамгийн сайн уу гэд тэр бол тэр сургуулийн өөрийн хөтөлбөрөөс хамаархаас илүү за ялангуяа жоохон ерөнхий мэргэжлүүд одоо санхүү байдаг юм уу одоо бизнесийн удирдлагч гэдэг юм уу тэр чин хөтөлбөрүүд нь одоо олон сургуулиудынхээ ингээ харьцуулаад харахад бас харьцангуй жоохон стандарт болсон шүү дээ тий. Багш нар нь бол маш олон сайн багш нар болсон. Тэгвэл бас нэг жоохон ялгааг нь гаргаж өгдөг юм нь нөгөө нэг танаа ангид хамт сурж байгаа оюутнуудын чансаа. Үнэхээр ийм нэг өрсөлдөөнтэй том сургуульд ороод ирсэн маш олон төрөлтөд ороод ирсэн хүмүүс чинь маш туршлагатай мундаг тий устаасаа нэг ийм онцгой хүмүүс орж ирж байгаа шүү дээ. Тэр хүмүүстэй нэг ангид сураад явхаар нөгөө нэг өрсөлдөөд тэр орчин хүнд нөлөөлнө гэж ярьдаг тий хинтэй хамт байна. Тэрнээсээ хүн маш их юм суралцдаг. Тэгээ би бол ангийнхнаасаа маш их тийм юм суралцсан болов гэж бол хардгийг. Student life гэж ингээл ярихаар амар завгүй мэдээж тэр бол тодорхой. Сургуулийн нөгөө хичээл бол зөвхөн одоо тэр нийт хөтөлбөрийн одоо хийдэг юм очдог тий. Тэгэл нөгөө хичээлээс гадуур арга хэмжээнүүд маш их байдаг. Өнгөж миний яг ийм нөгөө имэйл нэгтэл яасан ч 30-40 мэйл орж ирээл хичээл Монголын шагналтай хүн лиг томшин тийм нэг амар мундаг одоо нэг улсын ерөнхийлөгч нь ирээд бас гоё юм арга хэмжээ болох гэж байгаа юм байна. Тинчээ нэг хувь хүнээс суралт болох гэж байгаа юм байна гэл эхний өдөр бүгднгийн нөгөө хуваарьтаа оруулаад бүгдийг орно гэл амар тогтолж байгаа шүү дээ. Тийм хичээл эхлэегүй айгу гинэн л байгаа юм л та. Тэгээд хичээл эхлэх гэсэн чи угаасаа ямар ч боломжгүй маш их юм болж идэг тэр сургууль дээр. Тэгээд заримуудын би бол мдээгүй өнгөрсөн ч боломжууд бол маш их байгаа. Тэгэхээр тэр талаасаа бол мэдээж амар гоё те. Маш их боломжууд юу хүсэж чинь юу сурмаар байна тэр болгон чинь тэр сургууль дээр бол нээлттэй байдаг. Гэхдээ нөгөө талаасаа айгу тийм цагийн менежмент тэгээд арай жоохон юмыг одоо надад аль нь илүү хэрэгтэй ингэдгээ сонгож сурдаг юм байлээ л дээ. Тэгээ аяанда Америкт очиод яг багш нартай ингээд харилцаад ингээд хичээл сууж хахад нэг амар гайхсан сонирхолтой санагдсан болохоор багш нар нь оюутнууд амар хүндэлж харьцдаг. Гэл та нар бол мэрэгчлэтнүүд те зарим юмнууд дээр бол та нар надаас илүү сайн мэдж байгаа гэд сонсдог ийм ижил төвшөнд харилцдаг гэх юм уу да тий. Тэр нь айгүй сонирхолтой. Тэгээ тэр хэрээрээ оюутнуудын тийм нээлттэй юм сэтгэдэг өөрсдийн гэсэн тийм одоо original idea гэж ярьдаг тий. Ямар нэгэн юмыг сонсоод дүгнээд энийг авах юм байна, энийг авах юм байна. Би гэхдээ энийг арай жоохон ийм үзэхээс харж ийн гэдэг тийм чадвар бол айгүй сонирхолтой санагцсан. Одоо миний хувьд бол яг тийм хангалттай хөгжүүлээг байсан. Тэгээ би тэрийг мэдчихсэн учраас би заавал Америк явмаа л гэж бодчихсон л та угаасаа тэр чадвараа хөгжүүлэхийн тулд. Тэгэхээр тэд нар нь сонирхолтой байсан. Тэгээд ерөнхийдөө оюутны амьдрал бол мэдээж маш завгүй байсан. Би сурхахаа хажуугаараас Монголд янз янзын тийм нөгөө зөвлөх ажлуудын бас нөгөө гэрэтээс учраас тэрийг хажуугаар нь хийдэг. Тэгээд дээрээс нь яг Fulbright-аар явсан ч гэсэн би Колумбиад явахын тулд нөгөө өөрөөсөө бас тодорхой хэмжээний санхүүжилт гаргах шаардлагатай болсон. Одоо бол тэрийг олж өгөх байгаа Fulbright. Тэр үед бол яг ярилцаад ингээд бас зөвшөлдсөн. Тийм учраас надад бол нөгөө санхүүгийн хувьд бол бас одоо тодорхой хэмжээний одоо дарамт гэх юм уу тий гарах хэрэгтэй юмнууд бол байсан учраас бол нэлээд завгүй тэгэж бол өнгөрсөн. Гэхдээ жоохон зав гарах юм бол хичээл хийхээс гадна нөгөө нэг шинэ газар аялахыг боддог. Одоо миний санджаар 7-8 хотоор аялсан уу тийм аяллуудыг бол маш их хийгсэн. Бусад Fulbright-ууд дээр очиод тэр бол айгүй гоё дурсамж байсан. Тэгээ яг оюутны амьдралын зүгээр магистрийн амьдралын зүгээр хичээл сурахаас гадна миний хувьд бол хамгийн гоё дурсамж бөгөөд хамгийн их юм сурсан тэр яг одоо тодорхой хугацаанд болохоор би нэг 100 Environmental Defense Fund гэдэг байгаль орчны одоо хамгаалах сан гэдэг Америкийн бас нэлээд олон жилийн түүхтэй төрийн бас байгууллага байдаг. Тэрний нэлээд нэр хүндтэй нэг юм хөтөлбөр байдаг. Тэрэнд бас материал өгөөд яг хөө тэр үедээ эргэлзэж байгаа юм л та 2-3 мянган материал өгөөд 100 хүн авдаг. Тэгээд би олон улсын хүмүүст өрсөлдөн гэхээр за магадлал бага л ахтаа гэж хэлсэн ч гэсэн өгөөд ямар ч байсан тэмцсэн. Тэгээд олон улсын Partners Group гэдэг юм хөрөнгө оруулалтын фирм байдгийн одоо private equity firm. Тэгээд тэр фирмд болохоор би 3 сарын хугацаанд
дадлага биш одоо яг ажилласан. Тэгээд ажилласаа тэр байгууллагт ингээд нэг зөвлөх үйлчлэл үзүүлсэн байхгүй яг энэ доктортой санхүүжилтийнхаа чиглэлээр. Тэгээд тэр маань өөрөө миний хувьд бол маш их юм сурсан туршлага болсон. Тэгээд нөгөө гадны том байгууллагын соёл ямар байдгийг, ажилтнуудыгаа яаж харьцдгийг, ямар боломжийг бий болгодгийг гэдэг ерөнхий зүгээр нөгөө нэг тэр байгууллагын соёл талаас, засаглал талаас айгүй олон зүйлийг бол анзаарч сурж байгаа. Нөгөө талаас нь мэрэгжлийн хувьд нөгөө хичээл дээр үзээд исэн хүлэмжийн тооцоол гэж чухал байсан гэсэн шүү дээ. Яг тэрийг байгууллага дээр очиод тэр байгууллага дээр очиод би яг нөгөө дээдлийн багцсан дээр нь хүлэмжийн тооцоол хийсэн. Тэгээд ерөнхийдөө чинь нөгөө сурсан юмудаа сураагүй юм шиг санагдчихсан зүгээр бүгдийг ингээл уншаал тий ухаал багш нартайгаа яриад зөвлөл тэгээд ямар ч ясан тэр нөгөө нэг даалгавар зөвлөх үйлчлэгийн ажлыг аягүй амжилттай бол дуусгасан. Нөгөө том олон улсын байгууллагатаас уур амьсгалын санхүүжилтийн стратегийг боловсруулж өгсөн. Тэгээд тэр миний хувьд бол маш том юм боломж давуу тал шиг бол санагдсан. Тэгэхээр нөгөө би бол хүмүүс тэгж зөвлөдгийн хэрвээ одоо өвлийн амралт байгаа тий зуны амралт байгаа магистр болж байхдаа яхаа мэдээж зарим хүмүүс илүү аялье гэж боддог аялах бол зүгээр. Гэхдээ боломж хэрвээ олдох юм бол ийм давхар ажил дадлага тий ийм мэрэгчлийн томоохон олон улсын байгууллагуудад ажиллах тийм боломж гарах юм бол тэрийг бол ашиглах хэрэгтэй. Ингээ магистрийн ингээд одоо оюутны амьдралын түүхэн өөрөө баг хичээл заахаар болчихсон байна. Тэгээд сая ингээд би гинт нэг асуулт бодлоо л тоо. Fulbright тэмцэн гэдэг нь өөрөө Колумбиад тэмцэн гэсэн үг бол биш шүү дээ. Тэ? Энэ маань ингээд та Fulbright-д тэмцсэний дараа дахиад та ингээд Колумбиад ингээд apply хийгээд ерөнхийдөө дахиад нэг өөр чат процесс явагдаж байгаа. Таны хувьд Колумбиас гадна өөр сургуульд apply хийсэн Америкт Тэгсэн нөгөө Fulbright-ийн хөтөлбөрийн ерөн зарчим нь яаж явдаг вэ гэхээр за яг мэдээж өргөдөл төр чинь аль сургууль явахыг хүсэж байна, ямар хөтөлбөрт явмаар байна гэдээ ер нь асуудаг тийм. Тэгээд дараа нь тэнцсэний дараа хоолны шалгалт өгөн, за GRE эсвэл GMAT өгөн мэрэгчлээсээ шалтгаалаад за тэгээд оноо одоо эссе, ажлын туршлага, CV бүх юмыг чинь үндэслэж агаад цаанаас нь одоо мэрэгжлийн хүмүүс болохоор за энэ сургуулиудад чиний материалыг явуулъя гэж зөвлөдөг 4 сургууль санал болгодог байхгүй юу. Тэгээд 4 сургууль дээр яг хуу Колумбиаг оруулсан байсан. Колумбиа би өөрөө нэг хүсэжсэн сургууль гэж тавьсан байсан учраас тэгэд өөр 3 American University, Brandeis тэгээд New School гэдэг Нью-Йоркт байдаг бас ийм 4 сургууль ерөөхдөө санал болгосон. Тэгээд яг хөө би за бүгд нөлөө нугасаа явуулах хэрэгтэй. Колумбиад тэнцэхгүй болоос дараагийн опшн байх хэрэгтэй мэдээж. Тэгээд явуулна гэд явуулсан. Тэгээд яг хөө юу болсон бэ гэхээр миний хувьд нөгөө Америкийн сургуулиуд ч өөрсдөө тэтгэлэг айгүй их байдаг шүү дээ тий. Янз янзын хөтөлбөр фэллowship-ууд байна. Өөрсдөө ерөнхийдөө зүгээр тэр тухайн одоо өргөдөл өгж байгаа хүнийхээ бас туршлага одоо хэр сайн материал явуулсан бэ гэдгийг нь харж аваад тэтгэлгүүдийг санал болгодог. Тэгээд яг хариу ирсэн чинь нөгөө 4 сургуулиас маань нөгөө Колумбиас бусд нь бүгдээрээ тэтгэлэг санал болгоцсон. Тэнгүүд тэр чинь төлбөр нь айгу бага болоод ирнэ шүү дээ. За тэгсэн чинь Колумбиа маань болохоор тэнцвүүлсэн мөртлөө дөрвөлөнд нь тэнцчихээс Колумбиа маань тэнцвүүлсэн мөртлөө тэтгэлэг санал болгоогүй. Тэгээд эренгүүт чинь яг уу ямар нөхцөл байдал үүсэж ийн гэхээр би хэрвээ бүрэн одоо тэтгэлэг аваад өөрөөсөө ямар нэгэн зардал гаргахгүйгээр явъя гэх юм бол би нөгөө бусад 3 сургуулиас нь сонгох хэрэгтэй болчиход. За хэрвээ үнэхээр хүсэж байгаа Колумбиадаа явъя гэх юм бол би өөрөөсөө заашгүй зардал гаргах юм нөхцөл байдал шаардлага бол үүссэн л дээ. Тэгээд тэр чинь амаргүй шийдвэрлэл. Гэхдээ би хэрвээ нэлээд сайн бодож байгаад маш олон хүнтэй зөвлөсөн. За мэрэгжлийн коучтэй хүртэл зөвлөлтөд ярил. Тэгээд яг хөө тэр үед бас нөгөө нэг TED-ийн яг булган туяа гишүүний нэг тийм яг сонссон. Яг нэг ийм хөстэй нөхцөл байдалд орсон. Ялуу да нэг айгүй том өөрийнхөө хүссэн сургууль явах боломжтой. Гэхдээ тэхийн тулд өөрөөсөө зардал гаргах. Нөгөө талд нь болохоор яг өөрийнх нь хүссэн биш. Тэгтээ бас байжгүй сургууль. Тэгэхээр тэрэндээ бол ингээд хэмжээнд төлбөргүй явах боломжтой байсан. Тэгээд тэрийг бас сонсоод жоохон одоо inspired болоод тий бас бодох юм байна. Тэгээд нөгөө талдаа би хамгийн гол нь за үнэхээр би энэ Колумбиад төгсчих юм бол надад дараа нь боломжууд гарч ирнэ гэдэгт айгүй итгэлтэй байсан учраас ямар ч хэсэн тэр шийдвэрийг гаргаад л явсан. Тэгээд тэрийг бол ерөөсөн харамждаггүй бүх юм болж ямар ч хэсэн дэжгүй ингээд болсон. Тэгэхээр тийм хүмүүсийн бас анхаарах юм бол Fulbright-д тэнцсэн гэдэг чинь шууд одоо хүссэн сургуультай давхар тэнцэж гэсэн үг бол биш. Би бас өмнө сонсч ирсэн өмнөх жилүүдэд бол Fulbright-д тэтгэлэгтэй тэнцсэн мөртлөө нөгөө 4 сургуульд материал явсан чинь дөрвөлөнд нь
одоо тэнцээгүй тиймэрхүү тохиолдол байсан гэж сонсч ирсэн. Тэгэхээр нөгөө тэтгэлэгтэй тэнцэн гэдэг чинь бүх юм болчихж байгаа гэсэн үг биш. Дараа нь маш их ажлууд байгаа. GRE дээр өндөр авах хэрэгтэй, GMAT дээр өндөр авах хэрэгтэй. Тэгээд хөтөлбөртэй хүссэн хөтөлбөртэй тэнцэх хэрэгтэй гэдэг олон шатараатай л тийм процесс юм байлаа. Харин тийм. Яг би бас яг энийг ингээд хүмүүстэй бас ингээд салгаж болох болъё гэж утсан. Тийм болохоор ингээд хүмүүс маань бас тэтгэлэг тэнцсэн гэдэг санаа амрах ч юм уу. Одоо тиймэрхүү байдалтай бити байгаасай. Тэгээд гол нь хүссэн сургуультай тэгээ өөрийнхөө зорьсон тэр зорилготой хүрэхийг илүү их анхаараасай гэж хүсэж байна. Тэгээд мэдээж хэдий ч нэ том сургуулийг зорино. Тэгээд төдий ч нэ танаас ингээ гарах тэр одоо хүчин чармаалт улам бүр нэмэгдэх болно. Тэгээд хүмүүс ингээ бодохдоо энэ бүх процессыг ингээ шат дараалалаар ингээ нэг нэгээр нь ахиулаад явах юм бол бүгд яг үндэ ингээд нэг нэгээр ингээ ахаад явах боломжтой тийм үе шатлал юм шүү. Тийм болохоор ингээд хүмүүс маань бас тэтгэлэг тэнцсэн гэдэг санаа амрах ч юм уу. Одоо тиймэрхүү байдалтай бити байгаасай. Тэгээд гол нь хүссэн сургуультай тэгээ өөрийнхөө зорьсон тэр зорилготой хүрэхийг илүү их анхаараасай гэж хүсэж байна. Тэгээд мэдээж хэдий ч нэ том сургуулийг зорино. Тэгээд төдий ч нэ танаас ингээ гарах тэр одоо хүчин чармаалт улам бүр нэмэгдэх болно. Тэгээд энэ бүх процессыг ингээ шат дараалалаар ингээ нэг нэгээр нь ахиулаад явах юм бол бүгд яг үндэ ингээд нэг нэгээр ингээ ахаад явах боломжтой тийм үе шатлал юм шүү. Одоо подкаст сонсож байгаа залуус маань ч гэсэн магадгүй Fulbright-ыг хөтөлбөрт тэнцэн гэж харахаасаа илүүтэй цаашаа сургуультай тэнцэн гэж бүх зүйлийг ингээ том зургаас нь хараад бүх юмаа бэлдээсэй гэж хүсэж байна. За тэгээд ерөнхийдөө подкастын маань эхний хэсэг буюу одоо Fulbright тэтгэлэгт тэг хэрхэн материалаа өгөх, хэрхэн бэлтгэх үү, болон сургуультай хэрхэн бэлтгэх үү гэсэн сэдв маань ингээд өндөрлж байна. Харин дараагийн сэдв маань болохоор манай подкастын гол сэдв батлах. Тэгээ орж байгаа оролцогч зочдынхоо би бас ингээд тухайн хүнийг хувь хүний хөгжилээр өөрөө хэрхэн анхаарсан, түүн дээрээ хэрхэн энэ хөгжил дэвшлийг авчирсан түүхээс бас ингээ хуваалцаач. Тэр маань бас ингээ залуу үеуд маань залуу охтуудад маань бас их уран болох подкаст болох болов гэдэг үднээс би яг энэ подкастыг энэ чиглэл рүү бас явуулдаг. Олон улсын байгууллагт ажиллахын хажуугаар бас Монголын доктортой санхүүжилтийн холбооны CEO буюу гүйцэтгэх захирлаар бас ингээ ажиллаж байгаа. Таны ингээ карьерийн одоо background, карьерийн түүхээс ингээ бусдад хуваалцаач. Карьерийнхаа хугацаанд таны хувьд ингээ хамгийн чухал сурсан зүйл тэгээ үнэхээр танд одоо чухал сурсан зарчим юм уу? Тэгээ чухал сурсан философи гэж бас хүмүүс ярьдаг. Зөв. Яг хөө би зөвхөн өөрийнхөө нөгөө нэг мэрэгжил карьерийн түүхийн талаар жоохон мэдээлэл өгөхөд би бас сонирхолтой. Би яг 10 жилийн болно бол хөгжин бүжигт төгссөн. Төл төр хуурч. Урлагийн хүн байсан биш та тий? Урлагийн хүн. Тэгээ яг хөө ерөөхдөө нөгөө юу гэж ярьдаг ш нь ээж аав нар бас өөрийнхөө нөгөө нэг биелүүлж чадаагүй хүслийг нөгөө хүүхдээ биелүүлнэ гэж амар найддаг. Тэгээд манай ээж бас ерөөхдөө урлагт айгу дуртай хүн байдаг л та. Тэгээд төгсөжсэн. Тэгээд үнэхээр гоё л та хөгжин бүжиг урлагийн мэдрэмжтэй, соёлтой болон айгу сонирхолтой орж байгаа хичээлүүд нь ч гэсэн арай өөр ерөөхдөө хичээлүүд мэдээж орно. Айгу гоё миний хувьд бол дурсамж гоё байдаг. Тэгэхээр би ер нь л хөгжин бүжигт нэг 8 дугаар ангиасаа эхлэх юм уу 6 7 дугаар ангиасаа ч юм уу эхлэх нэг жоохон мэдрээдсэн. Би яг нэг юм урлагийн хөгжимчин болох хүн бол биш байна. Ерөнхийдөө хичээлүүдэд илүү дуртай байгаад байдаг. Тэрэндээ хамаагүй 8 байгаад байдаг. Тэгээд яг 10 жил төгслөө бол яг гарч чадаагүй. 10 жилээ бол яг хөгжин бүжигт төгссөн. Тэгтээ яг 10 жилээ төгссөнгүүтээ юу яаж байгаа юм? Нөгөө яэш өгдөг болсон байсан шүү дээ. Манай үеэс эхлээд тэгээд нөгөө нэг хөгжмөөрөө голцоо дагнаад явцсан хүн чинь нэг одоо олон хүмүүс яэш энтерт аягүй сайн бэлддэг юм байлаа шүү дээ шалгалтанд. Тийм юмд ерөөсө бэлдээгүй. Тэгээ яэш дээрээ ингээл өгсөн чинь их өндөр оноо аваагүй юм үнэндээ. Өөрийнхөө мэддэг хэдэн сургуулиудаа аплайдаа. Тэгээд тэгсэн чинь азар манай нөгөө гэртээ аюу ойрхон. Манай нэг таарцаа ороод харсан чинь гадаадаар хүмүүс аягүй их яриад байх зүгээр юм шиг байна. Нөөд ороод ярьчихсан тийм. Тэгээд айгу азар аюуд ер нь бол орцсон. Тэгээд аюуд ороод ясан чинь үнэхээр яг миний хувьд бол одоо хамгийн их Мэдээж Колумбиа Fulbright-ийн гадаадд сурсан тэр туршлага маань амьдралд бол айгу өөрчлөлт авчирсан. Гэхдээ би бол аюуд явсныг бол бүр айгу том өөрчлөлт авчирсан болов уу гэж боддог байхгүй миний амьдралд болсон тийм цаг хугацаа байсан. Тэгээд дандаа гадаад багш нартай байсан маш олон хүмүүсээс тэр үед нөгөө жинхнээсээ тэр үед бас ментор гэж айгу бага л ярьдаг байсан л та Монгол. Тэгээд
манай багш нар бол тэрийг аягүй сайн ойлгуулаад аягүй гоё бид нартай ойр тулж ажиллаад тэгээд надад ийм томоор сэтгэх тэр боломжийг тэр хүмүүс олгосон. Нөгөө оюут байхад ч ингээд нэг сурвалж цалцааны хөтөлбөр гэдэг явуулдаг шүү дээ тийм. Тэгээд нэг Солонгос руу явсан Чуннам руу яваад Дижонд очиод нэг семестр суралцаад тэгэл яваал очсон чи яг үндэ надад ингээд хичээл нэг амархан санагдаад энэ бас нэг ялгаагүй тий тэгэл айгу амархан онцлоо заавал явчих жаа. Тэгээд ирэхэд нэг багш яг таараад хэлчихсэн байхгүй юу? Чи ингээд жоохон том зорих хэрэгтэй байна. Тэгээд тэр үеэс эхлээд би ингээд хамаагүй илүү тийм жоохон томоор мөрөөддөг болцсон. За би ямар ч байсан ингээд надад бас нэрэ боломж байгаа ч юм уу гэд өөртөө жоохон итгэл ороод ирж байгаа. Тэгээд тэр болгоныг хүнд тийм нөө итгэл байх айгу чухал л да. Айгу олон хүмүүс юм өсөж мөрөөддөг ч гэсэн ингээд за би ч ингэхгүй бол за би ч яриач чадахгүй бах та гэж айгу их боддог. Тэгээд тэрийг маань тэрнтэй маань ингээд тэмцэхэд бол тэр яг Эмаюуд байхад багш нар бол маш их нөлөөлсөн. Тэгээд Эмаюуд гэсэнгүүтээ би банкны холбоо гэдэг Монголын банкны холбоо гэдэг төрлийн бас байгууллага тэгээд 4-р курстэй байхдаа хагас цагаар ажилд ороод тэгээд гадаад хэлбэрийн менежер нь болоод тэгээд тэр байгууллагад ажиллаж байсан чи яг энэ доктортой санхүүжилтийн чиглэлийн төсөл Монголд хэрэгжиж эхлэхээр болоод Монголын банк тэгээд өөр олон улсын байгууллагын дэмжлэгтэй. Тэгэл юу ч мэдэхгүй л анх тэр эхэлж яхад ямар ч учиртай доктортой санхүүжилт гэж ойлгохгүй тэгэл эхэлжсэн. Тэгээд нөгөө аяанда тэрэн дээр ингээл баг багаар ажиллах таалагдаад тэгээд бүр үнэхээр энэ чиглэл сонирхолтой байна гэдгийг мэдэрсэн л. Тэгээд тэр доктортой санхүүжилтийн хөтөлбөрөөр банкны албан дээрээ хариуцаад 4 жил тасралтгүй ерөөхдөө маш олон юмнууд дээр бол ажиллаж ингээд хөгжүүлээд ажиллаад 2017 онд манай төсөл бас нэлээд амжилттай хэрэгжижсэн учраас энийг болон бүр тусдан төрийн бас байгууллага болгож гарвал ерөөхдөө зөвхөмжтэй байна гэдэг шийдвэрийг банкны албаны удирдах зөвлөл гаргаад тэгээд доктортой санхүүгийн хөгжлийн холбоо гэдэг 17 онд байгууллаа. Тэгээд би анхны гүйцэтгэх захирлаар нь тэр үе томилогдчихсэн. Тэгээд бас харьцангуй залуу яг Колумбиа явахаас өмнө гэсэн үг шүү дээ. Тэгээд ерөнхийдөө яг томилогдоод байжсэн чи Колумбиа явах болчихж байгаа нөө Фулбрайтаар тэнцсэн. Тэр үед чи одоо бас миний хувьд нөө карьерийн хувьд аягүй том шийдвэр гаргах хэрэгтэй болж байгаа байхгүй тийм. Тэр болгонд хүн удирдлагын одоо тийм ажил хийх боломжтой залуунд тохиолддоггүй. Тэгэхээр одоо явах хэрэгтэй юу, яах хэрэгтэй юм бол мөнгө төрний асуудал яах вэ гэл ингээл маш олон бодох шийдвэр гаргасан. Гэхдээ яг ямар ч байсан хүн нөө эргээд гаргасан шийдвэртэй бол уусаа харамсах хэлбэртэй нэгэн талав шийдвэрийг гаргачихсан бол тэрэндээ эзэн болоод тэрийгээ одоо тэр гаргасан шийдвэрээсээ одоо нөгөө анхны хүлээжсэн үр дүнгээ хамгийн тулт нь яаж авах вэ гэдгийг төлөөл явах хэрэгтэй. Тэгэхээр би угаасаа тэгээл шийдвэрээ гаргаад бол явсан. Тэгээд сая Колумбиа явж ирчээд буцаад тос холбоонд ороод одоо гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа. Тэрэн дээр нэмээд би одоо яг 2 бүтэн цагийн ажилтай, хоёр дахь нь болохоор Нүүбийн UN Joint SDG Fund гэдэг одоо тийм доктортой хөгжлийг дэмжих төсөл хөтөлбөрүүдэд санхүүжилт өгдөг. Олон улсын одоо Нүүбийн үйл ажиллагаа явуулж байгаа бүх орнуудтай ажилладаг тийм сан байгаа. Тэнцээ бол яг портфолио менежер гэдэг одоо Аз, Европ гэсэн бүс нутгийг хариуцдаг нэг ойролцоогоор 30-40 орныг хариуцдаг тийм менежерээр бол бас ажиллаад явж байгаа. Тэгэхээр нөгөө энэ карьерийг ингээд харахад би олон улсын түрүүн хэлжсэн тий Колумбиа явахаас өмнө миний хамгийн гол зорилго би нэг олон улсын ийм доктортой санхүүжилтийн мэргэжилтэн болмоор байна. Улсын түвшинд болмоор байна гэдэг зорилготой байсан. Тэгээд ямар ч байсан Колумбиа яваад өөрөө хичээж байгаа тэр зорилготой бол ямар ч байсан хэрэгцээ явж байгаа. Тэгээд тэгсэн мөртлөө давхар нөгөө доктортой санхүүжилтийг Монголд хөгжүүлэх нь бол миний хувьд бол миний бүр нөө зүрхэнд ингээд уяатай амар юм амьдрал одоо пашн болчихсан ажил. Тэгээд тэрийгээ ч гэсэн давхар хийх юм боломж төгсөл надад ингээд өртөөд явж байгаа. Би бол өөрөө бас амар аз завшаантай хүн болов гэж боддог. Тэгээд яг нөгөө одоо эргээд харахад чи түрүүн ямар дадал зуршлууд тийм баримтдаг одоо зарчмууд бас надад хэрэгтэй болж исэн бэ гэдээ асууж исэн. Тэгээд тэрэн дээр зүгээр харахад яг би нэг 2 төрөлд хуваагаад ирчүүл арай зүгээр юм болов уу гэж бодож байна. Нэг нь болохоор одоо арай жоохон зарчим, нөгөөх нь болохоор одоо миний хийжсэн үйлдэлүүд гэх юм уу тий. Тэрнээр арай жоохон хуваагаад ирчихээ. За нэгдүгээр үйлдэлүүд дээр би одоо залуугаасаа би бас залуучуудад одоо нэг хэлье гэж бодоод идэг юм байт юм байна. Маш олон юм өөрийгөө хөгжүүлэх боломж олгодог юм хөтөлбөрүүд байдаг гадаад. Одоо Facebook дээр Youth Opportunities ингээд байгаа. За одоо би өөрийнхөө мэрэгчлэлээр Environmental Youth Opportunities
Scholarship for Development гэдэг ийм маш олон ийм сайтууд байдаг. Тэднэрийг ингээд би яадаг гэсэн гэхээр бүр notification дээр нөгөө нэг ирүүлдэг болгочихсон. Тохиргоогийн тааруулаад тэгэд өдөр болгож хардаг байсан. Тэгээд тэрэн дотор ч одоо надад тааханд хараагүй янз янзын хөтөлбөрүүд байгаа шүү дээ. Олон төрлийн чиглэлийн. Ялангуяа 18-аас 30 насны хүмүүс зориулсан тэр залуу хүмүүсийг дэмжсэн тийм хөтөлбөрүүд бол маш их байдаг. За би энэ шаардлагыг хангаж магадгүй юм байна. За зарим нь бол нэг шаардлага хангахаар юм шиг харагдахгүй байгаа ч гэсэн хамаагүй өгчдөг байсан байхгүй юу. Тэгэл тэгээд явангууд тэднэрт айгүй их тэнцсэн. Яг хөө эхлээд тийм хөтөлбөрүүдэд ингээд материал өгөхөр надад зөв анзаарсан юм. Хамгийн ихний хөтөлбөртөө тэнцэх жоохон хэцүү. Янз янзын юмнууд шаардсан шүү дээ. Тэд нар чинь тэгэл өөрийнхөө явуулж байгаа тэр эсийн асуулт юмнуудыг бүгдийг сайжруулад тэгэд аяандаа явж байгаад нэг хөтөлбөртөө тэнцэн. Тэгээд тэр хөтөлбөртөөс дараа боломжтой гэдэг асуулга нэг юм шиг нэгдэд эхэлдэг. Угаасаа CV чинь ингээд баяжаад эхэлнэ шүү дээ. Тий би өмнө нь ийм хөтөлбөрт ингэж Монгол улсыг төлөөлөө явж ирсэн гэдэг. Монгол чинь нэмэгдээд ирэнгүүт дараагийн хөтөлбөрт тэнцэх магадлал чинь өгчөөд ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо цэнгөө мэдээлэл нээлт болсон юм уу? Бүр монголоор ч орчуулаад тавьдаг болсон байна залцаая гэдэг охин тий тэр YouTube opportunities гэдэг тэр мэдээллийг. Тэгэхээр тэрэнд бол одоо залуу хүмүүс бол байнгын өгч явах хэрэгтэй. Тэгээд гадаад дотоодод яваад тэр чинь дандаа цаанаас нь зардлын даадаг өөрөөсөө юу ч гаргахгүй. Тэгээд би сонирхолтой тийм боломжуудад таарч ирсэн. Норвегийн ханхүүтэй ингээд ийм оройн хоолнд ороод тэрэн дээр нордын шагналтнуудтай ийм арга хэмжээнд үг хэлж байгаа байхгүй ингээд. Сайн тийм хүнд бас тийм боломж бол байна. Тэгээд бас нэг Европын албаны аягүй том хөтөлбөрт тэмцээд тэнд бол нэг том гэсэн удирдагч нар, ерөнхийлөгч нартай бүгднтэй уулзаад ингээд санал болгож Европын төв банкны ерөнхийлөгчтэй ингээд зэрэгцээ сууж байхгүй тийм санхүүжилтгээ ингэдэг энэ амар залбирч би ажилд ороод нэг 2 жил 3 жил л болж исэн баг өсрээд гэх мэтчлэн тэр чинь нөгөө өөрийгөө нөгөө хөгжүүлэх хамгийн одоо байж болох гоё тэр боломж надад олдож байгаа байхгүй юу. Өөр юм уншихаас илүү яг тийм хүнтэй зэрэгцээд чи юм ярихаар чинь те наана ямар юм уншиж судалж хүн бэлтэх үү өөрийнхөө сэтгэл зүйн хувьд бэлдэх те одоо олон нийтийн дунд ярих чадвараа хөгжүүлж байгаа. Тэгээ нөгөө талаасаа илүү нөгөө түрүүн MIU-д байхад тэр багш нар надад зааж өгч ирсэн шиг өшөөх боломж байдаг юм байна. Өшөө томоор сэтгэх тийм зөрөгтэй болоод ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр амьдралд бол аягүй том дэмжлэг болсон. Тэгэхээр тэрийг бол би одоо Колумбагийн аппликейшн явуулж байхдаа хүртэл би тэр амар том тэр арга хэмжээнд дээр ерөнхийлөгч нартай зэрэгцээд ярьжсэн тэр панелийнхаа бичлэгийг линкийг явуулчих байгаа байхгүй юу тий. Гэж бодоод. Тэгээд яг хуу тиймэрхүү юмнуудыг би одоо залуучуудыг анзаарахаар айгүй хангалттай ашигладаг юм шиг санагддаг. Гадаадын тэр хөтөлбөрийн боломжууд тэр чинь 30 нас хүртэл голцоо хүмүүсийг байна. Тэгэхээр тэрийг за дээрээс нь би зүгээр өөрийнхөө хувь хүний хувьд бол айгүй их тийм одоо өөртөө үе үеийн дүгнэлтүүд хийдэг. Мэдээж ингээд туфтай одоо тийм одоо айгүй сайхан тийм бардам бол ерөөхдөө бол байхгүй. Заримдаа маш хэцүү хүнд үед аягүй их тохиолдно. За ялангуяа миний хувьд бол одоо яг байнгын өөртөө ихтэй байх бол аягүй хэцүү байдаг. Заримдаа ингээл өөртөө аягүй ихтэй болол би ер нь энийг чадахгүй болов уу гэж бодоол тий. Тэрнийг мэдрэмжийг авах нь аягүй хэцүү байдаг үеч гэсэн. Тэгээд тэр болгон дээр хүн би бол яаж давж гардаггүй гэхээр өөр дээр аягүй их ингээд дүгнэлтүүдийг хийдэг. За мэдээч юмнууд бол уншдаг. Заавал бүр том номнууд уншдаг юм гэхэд интернетээр ороод энэ богино одоо артиклуудыг нийтлүүдийг уншчихдаг. Нэг бол YouTube-ээр ингээд ийм ижил төрлийн асуудалтай тулгарсан ялангуяа эмэгтэй манлайлагчдын тийм видеонуудыг ярилцлагыг ч юм уу сонсоод тий өөр дээрээ жоохон дүгнэлт хийгээд за би энэ дээрээ жоохон хангалттай биш шүү. Тэгвэл тэрийгэ өөрчлөхийн тулд би юу хийх ёстой вэ гэдгийг аягүй сайн төлөвлөчгөөр хүмүүс ингээд сэтгэл аягүй гоё уужраад ирж одоо хүмүүс бол яг ментортой бол гэж хэлдэг тий сүүлд нэг ном уншиж байхад зөвхөн ментор ч биш ер нь спонсортой бол гэж бол аягүй хэлдэг. Үнэхээр чиний төлөө чамайг дэмждэг, чамайг амжилтанд хүрээсэй гэж боддог. Тэрний чинь төлөө ингээд байнгын бас үйлдэл хийдэг, тий чиний өмнөөс үг хэлж чаддаг. Тийм хүнээ олох маш чухал юм байлээ. Тэгээ би бол азтайсан дандаа гоё барга нартай, мундаг захирлуудтай байсан учраас тэр хүмүүс бол бүгдээрээ намайг дэмжиж явцсан. Тэгээд зөвхөн яхаа өөрийнхөө шууд удирдлагаас гадна би бол яхаа банкны албанд ажилладаг учраас дандаа удирдлагын түвшний хүмүүстэй бас юм харилцах ойр байхын боломжууд гарч ирсэн. Тэгээд лидерүүдийг би бол маш их харьцуулдаг, эрэгтэй, эмэгтэй, одоо нэлээд олон жилийн туршлагатай, цөөн жилийн туршлагатай гэх тэр хүмүүсийг бол ингээд харьцуулаад энэ хүн тий яагаад
илүү амжилттай байгаад байна. Энэ хүний аль чадвар нь бусдаасаа арай илүү байгаад байна гэдэг бас авах юмнуудыг ингээд ялгаж салгаад мэдээч нэг одоо гэж нэг лидер тэр чигээр төгсөн гэж бол байхгүй шүү дээ. Тэндээс нь юм аваад хайх юм хаяа дээрэс нь нөгөө зан характерын хувьд чамаас шал өөр хүн байж болох байхгүй. Тэгэхээр яг адилхан болох гэдэг бол чадахгүй тий. Тэгэхээр аль нь бас надтай илүү төстэй байна. Альнаас нь би илүү суралцвал надад төхөн байх уу гэдэг тийм харьцуултуудыг бол маш ихээр хийдэг л дээ. Зарчим дээр бол яг манай найзуудын нэг хэлдэг юм нь тууштай л гэдэг. Тэрэндээ хүртлээл бол ерөөхдөө бол баг зогсон гэж байхгүй. Бол бүх талаас нь бол ажиллахыг хичээдэг. Тэгээд юмыг бол яг би айгу сэтгэлээсээ хийхийг бол хичээдэг. Яг тэр нөгөө өөрийнхөө дуртай юм гэсэн бас холбоотой байж магадгүй болдог. Миний дуртай юм болохоор надад бол энэ зөв ажил шиг санагддаггүй тий. Өдөр тутмын миний одоо амьдралын нэг хэсэг болчихсон. Хувь хүний нэг хэсэг болцсон байдаг миний ажил өөрөө. Тэгэхээр юмыг айгу сэтгэлээсээ ер нь бол хийдэг байсан. Тэгээд юм маш их судалдаг. Одоо юу гэж ялангуяа миний мэрэгжил ингээд Монголд анх дэлгэрч байхад ер нь олон улсад одоо ч гэсэн тийм бүр тодорхой болчихсон чиглэл биш л дээ. Хөгжөөл өдөр болгон хөгжөөд явж байгаа. Тэгэхээр ойлгомжгүй яаж хийх үү гэдгийг тодорхойгүй юмнууд ажил дээр маш их тохиолддог байсан. Тэгээд тэрэн дээр бол би одоо нөгөө Google-ийг бол өстой байж болох бүх хэмжээнд нь бол ашигладаг. Маш их судалгаа хийн. Нэг зарчмууд байдаг байсан. Тэгээд аль болох би нөгөө өөртөө стандартаа өндөр тавихыг хичээдэг. Стандарт тогтоох бол айгүй чухал гэж би боддог байхгүй. Өөрийгөө хинтэй харьцуулах үед чинь нэгдүгээр айгүй чухал. Одоо зөвхөн за би одоо захирал нэг ийм юм хийчээрэй гэсэн энэ төвшөнд хийчихэд болно гэдэг тийм хандлагатай байх юм бол тэр бол яг хөө мэдээж тэр захирлынхаа одоо хэлсэн төвшөнд юм хийгээд өгнө гэдэг бол болно хангалттай байж зарим хүмүүсийг хангалттай гэж бодчих магадгүй. Гэхдээ би бол юу гэж боддог гэхээр би өөртөө стандартаа тогтоохдоо олон улсад тэрийг хамгийн сайн хийж байгаа одоо ямар нэгэн судалгааны материал ч юм уу тайлан бичих жаал олон улс маш сайн яаж бичсэн байна би яг тэр төвшөнд бичин тэр төвшөнд хүрэхгүй бол би тэрэндээ өөрөө сэтгэл хандаггүй. Тэгэхээр тийм төвшөнд нөгөө өөрийн стандартаас өндөр тавих нь чухал юм уу гэж боддог. Тийм тэгээд яг хөө түрүүний хэлсэн нөгөө нээлттэй хүмүүстэй харилцаа тогтоох маш чухал. Тэр бол судалгаагаар ч хэлсэн зөвхөн амьдралдаа аз жаргалтай байхын тулд тэр чинь одоо нийгмийн амьтан тий ингээд заавал харилцаж ийж нэг харилцаанд орж ийж ингээд аз жаргалтай байдаг. Ажил мэргэжил дээр ч гэсэн ялгаагүй тэр бол хүмүүстэй юм зөв харилцаа тогтоох гэдэг нь гэхдээ нөгөө фэйсбүүкийн олон найзтай байх ч юм уу олон хүн таних бол тэр асуудал бол биш. Чанартай харилцах хэрэгтэй. Эхнээсээ би нэг ойлгодог. Тэгээ тэрийг бий болохын тулд мэдээж өөрөө ийм зоригтой нээлттэй байх хэрэгтэй. Нөгөө талаас тэр хүнд одоо та хоёр ингээд харилцаж байгаа шүү дээ тий одоо уулзалт хийгээд ч юм ямар нэг юм зүйл хэлчихэж хахад чи бас тэр хүнд ингээд нэмэр болдог тус болдог байх хэрэгтэй. Тэгэхээр хоёр талын ийм two way situation одоо аль нь тэр харилцаанаас ингээд хождог одоо ямар нэгэн үр шим хүртдэг байх хэрэгтэй. Тэгэхээр тэр нөхцөл байдлыг бүрдүүлж чадах юм бол бас хүмүүс ер нь чиний амьдралд бол маш их тийм тус тийм болдог гэдгийг бол би айгүй ойлгосон. Би бол маш олон хүнээс бол дэмжлэг авч ийж одоо байгаа энэ зорилго тий одоогийн төвшөндөөс хүрсэн гэж боддог. Тэгэхээр нэг тиймэрхүү гол зүйлүүд байна гэж харж байна. Яг хөө зөв сүүлд нь зөв нэмээд хэлэхэд зоригтой л нөгөө зорилгоо томоор тодорхойл гэл маш олон номон дээр ер нь хүн болгон хэлдэг шүү дээ. Тэгээд томоор зорих хэрэгтэй. Тэр бол яалтчгүй юм. Тэр бол би ингээд хүмүүсийг эргээд харахаар хүн яг л нэг юу яриад явж гин юу хүсэж чинь тэрэндээ хүрцэн байдаг. Тэгээд тэр бол зөвхөн бодох биш. Бодхоос эхлээд хүний нөгөө нэг үйлдэл дараагийн юмнуудыг бас хүн өөрөө тодорхойлж идэг учраас анхнаасаа нэлээд том зоригтой хэсэх хэрэгтэй. Тэгээд угаасаа хүн хийсэн зүйлдээ хүн харамсдаггүй, хийгээгүй зүйлдээ л хүн харамсдаг тий. Хийгээд алтлаа бол яг тэгэл алдсан хүн мартчихдаг шүү дээ. Ер нь бол аяа. Тэгээд дараа нь харахад тэрнээс гэхдээ би юм сурцсан байсан шүү л гэж боддог болохоос тэрнээс байдгүй. Харин хүн юунд харамсдаггүй гэхээр би тэгэндээ гэж бодож исэн тэгээгүй гэдэгтэй л хүн харамсдаг байхгүй тий. Тэр нэг хөтөлбөрт явууландаа гэж бодож исэн явуулаагүй. Тэр бол үнэхээр одоо харамсахар юм гэж би бол боддог. Ямар ч байсан тийм л нөхцөл байдал үүсэхгүйгээр бай гэж бодоод явж ирсэн. Тэгээд ямар ч хэлсэн бас тийм болсон болов уу гэж боддог. Тэ их сайхан дэлгэрэнгүй маш гол чухал тийм асуудал болон тийм поинтуудыг гарган ярьлаа. Тэгээд залуус маань ч яг ингээд таны хэлснээр таны ярьсан яриа бас ингээд хүрцэн болов уу гэж бодлоо. Одоо олон хүмүүс яг иймэрхүү нөхцлүүд бол ингээд гарч ирдэг баг. Тийм болохоор та бүхэн маань
яг өөрийнхөө дотоод юу хүсэж байгаа, юуг зорж байгаа, юуг хийх гэж байгаа гэдэг дээр сайн анхаарад тэрэн дээрээ тэ надаа ямар боломжууд олдох вэ гэдэг дээр үнэхээр өөрөө эргэл хайгуулыг маш сайн хийгээсэй гэж хүссэн. Тэгээ таны яриадсан олон хүмүүс тийм урам өгөхөөр сайхан яриа болж өглөө. За тэгээд дараагийн нэг асуулт маань болохоор таны хувьд ингээ хортой байхдаа би энийг мэдчихсэн байсан бол арай өөр ах ээжтэй гэдэг нэг тийм бодол нэг удаа ч гэсэн төрж исэн үү. Тэгээ яагаад энэ асуултыг асууж авъя гэхээр яг одоо ингээ хортой байгаа хүн магадгүй таны тэгж бодож исэн зүйлийг тийм мэдлэхгүйгээр ингээ өнгөрөөчих юм бол тэр хүүхэд тэгээ дараа одоо хэдэн жилийн дараа ёо би хортой байхдаа тэр хүнийг тэгж хэлж ирснийг сонсч ирсэн бол гэх зүйл ингээд гарах үү дээ гэдэг үднээс нэг хүнд ч ихсэн мэдчихсэн байсан бол сурчсан байсан бол гэдэг зүйл харамсал бий болгоосаа гэдэг үднээс яг энэ асуултыг ерөнхийдөө тавь. Би харин бас нөгөө нэг энэ асуултыг жоохон бодсон л та. Тэгээ зүгээр хортой байхдаа би юу хийжсэн бол гэдэг ингээд бодохоор би арай жоохон юм сониуч байсан бол бас арай өөр байх байсан болов уу гэж боддог. Одоо тэр үед чинь нэг юм хичээлээ хийгээл нөгөө хий гэсэн даалгаврыг хийгээл тэрийг хийгээл шалгалтандаа бэлдээл тэгэл тэрэн дээрээ яг гайгүй нөгөө авчихаар тэрэндээ сэтгэл ханаад ингээд жоохон хязгаарлагдмал байгаад исэн байгаа аахгүй юу. Өөрийнхөө л одоо надад өмнө өгөгдсөн юмудаа хийгээл амьдрал явж исэн. Гэтэл одоогийн яг үетэйгээ харьцуулахаар яг 20-тай үед оюутан байхад бол зав цаг ихтэй үе байдаг. Нэгдүгээрт одоо амьдралын ер нь хариуцлагаас арай бага байгаа тийм болцоос ээж аваагийн дэмжлэгүүд бол байгаа. За нөгөө талаас ирч хүч ч гэсэн маш их байдаг яг тэр оюутан. За тэгээд цаг зав боломж одоо нээлттэй хүнээс ичихгүй санаа зовхгүй юм асуух боломжууд их байдаг. Тэгээд тэр үед би зүгээр илүү жоохон сониуч байгаад өөрийнхөө сонирхчихсэн зөвхөн тэр үед би нөгөө нэг IM International Management тэр менежментийн чиглэлээр сурч байсан. Тэргээрээ хязгаарлахгүйгээр би өөр салбарын юмнуудыг айгүй сонирхож уншаад маш их ном унших хэрэгтэй байсан байна л гэж би бодчих. Тэрийг уул нь оюутан бахта бүр дадал болгоод тэгээд жоохон өөрийнхөө толгойг задлаад тий зөвхөн өөрийн салбарын биш ерөөхдөө бол энэ өөр олон талын юм мэдлэгийг бас жоохон өөртөө бүрдүүлсэн бол их хэрэгтэй байсан юм байна. Тэгэд ялангуяа тэрийг би нэг гадаадд очиод бас мэдэрсэн. Одоо Америкт ялангуяа тийм байдаг тий хүмүүс айгүй их тийм улс төр түүх одоо юу гэдгийг янз янзын одоо сэдвэр айгүй их мэдээлэлтэй тэр талаар айгүй сонирхолтой яриа өрнүүлэх чадвартай байдаг тий. Тэгэхээр тэрэн дээр яг ингээд миний хувьд бол бас тийм хангалттай гэж бол би өөрийгөө боддгоо л дээ. Тэр бол маань уулын залуугаасаа тэр нэг төлөвчлийг суулгацсан бол хэрэгтэй байх байсан байна да. гэж би боддtiin. Анх ингээ Америкт ирэнгүүт ерөөс энэ хүмүүс юмд ингээ анализ хийж байгаа, харж байгаа өнцөг тэр critical thinking чадвар нь ингээ надаас бүр ингээ тис хондоо байгааг би яг ингээ анзаарсан. Тэгээ би ингээ сүүлийн үед ингээ яаж ингээ analytical skill болон critical thinking skill-ээ сайжруулах вэ гэдэг юу ингээ судлаад үзэхээр хамгийн түрүүнд ерөнхийдөө ингээ тал талын мэдлэгтэй байх нь ингээ хүний харах өнцгийг ингээ тэлэх тийм хамгийн гол түүл болж өгдөг гэж маш олон тийм одоо ном болон артиклууд ингээд одоо бичсэн байлээ. Тийм болохоор би бас яг энэ дээр ажиллаж байгаа. Тэнгүүд яг сонсож байгаа сонсогч нар маань ч гэсэн салбарын ингээд мэдээллийг ингээд цуглуулад тэр тухай ингээд судлаад ирэнгүүт хүн ерөөс ингээд юмд харах өнцөг гэдэг юм өөр ингээд тэлээ. Тэг critical thinking буюу асуудлыг хүн ингээд цогцоор нь харах тэр чадвар чи ерөөсөө л тэгээд олон талын мэдлэг гэдгийг ингээ яг сүүлийн үед ойлгосон. Та ч гэсэн яг тэрийг маань батлаад ингээ сайхан хэлээд өглөө. Тэгээ яагаад энэ асуултыг тавьсан бэ гэхээр магадгүй 5 жилийн дараа одоо сонсож байгаа тийм 20 залуус 5 жилийн дараа тэр үед би тэгдэг байжтэй гэж битгий харамсаасаа гэдэг үгнээс яг энэ асуултыг тавьсан юм шүү. Таны хувьд үнэхээр тань тийм өөрчлөлтийг авчирч чадсан тийм ном байгаа юу? Магадгүй тэр ном өөр нэгний ч гэсэн бас ингээ нүдийг нэг тийм боломж байж магадгүй байх гэдэг үгнээс би яг энэ асуултыг тавьдаг. Тэр яг уу номны хувьд би бас нэг яг уу нэлийн дээр биш гэхдээ сүүлийн хэдэн жил уншиж ирсэн нэг 2-3 ном санаанд орж байна. Тэгээд яг уу эхнийх нь болохоор Виктор Франклин Man's Search for Meaning гэдэг ном байгаа. Тэгмэл нэгэн сонирхолтой одоо 2 дугаар дайны үед бол хорих лагерт бол байсан ийм хоригдлуудын тухай ном. Тэгээд энэ ном нь одоо тэр амьдралын талаар жоохон түүхүүдийг өгүүлээд тэгтээ хамгийн гол нь бас ийм амьдралын гол одоо зарчмуудын талаар ер нь аз жаргал гэж юу юм, амьдралын утга учир гэж юу юм гэдэг талаар тийм
жоохон шинжлэх ухааны үндэстэй гэх юм уу тий хүмүүсийн бодит яг түүх амьдралаас сэтүүлсэн тийм хариултуудыг өгсөн ном шиг надад бол санагдсан. Тэгээ энэ бол надад бас аюух юм бодогдож нөлөөлсөн л дээ. Тэгээд гол санаа нь бол угаасаа амьдрал бол байнгын сайхан байхгүй. Амьдралд бол маш их хүнд хэцүү нөхцлүүд тохиолддог тий. Тэгээ бид нэр яаж тэрийг хүлээж авах хэрэгтэй гэхээр амьдралын хүнд хэцүү одоо тэр үеуд гарангууд энэ бол угаасаа болох ёстой зүйл, одоо байдаг л зүйл. За энийг харин яаж давж гарах вэ гэдэг арга замаа бодоод тэрийг одоо хамгийн амжилттайгаар одоо давж гараад ард нь авах тэр мэдрэмж нь өөрөө бид нарыг амьдралыг утга учиртай болгож байгаа тийм гол одоо зүйл юм шүү. Энэ бол одоо амьдралын байх ёстой хэсэг тийм маань өөрөө амьдрал дотор байх ёстой юм хэсэг. Маш хүнд нөхцөл байдалтай тэр 2 дугаар дөрөвийн тэр 2 дахь лагерт байхдаа хүртэл амьдралыг нэг гоёар хараад утга учир хараад ингээд үргэлжлүүлээд тэмцэж амьдрсан. Тэр хүмүүсийн талаар аягүй сонирхолтой өгүүлэмжүүд байсан учраас надад бол тэр таалагдчихсэн. Өдөр тутамд бас ингээд байнга бодоод явж байхдаа аягүй чухал. За хоёр дахь нь болохоор яг бас хүн болгоны ерөнхийдөө мэддэг ном доо. Ювал Нова Хараригийн Sapiens гэдэг ном тий. Тэр бол одоо яг ерөнхийдөө бидний хүн төрлөختөн бусад одоо амьтад төрөл зүйлээсээ яагаад арай илүү хөгжсөн өнөөдрийн байгаа энэ амьдрал төвшин байна. Ямар утга учиртай юм. За түүхийн хэсэг болгон өөрсдөө одоо энэ бүхэл бидний өнөөдрийн амьдралын нөхцөл байдлыг одоо бүрдүүлэхэд өөрсдийн гэсэн юм хувь нэмэртэй юм чухал үйл явдал байсан гэдгийг маш сонирхолтойгоор тайлбарласан. Тэгээд дээрээс нэг A Little History of the World гэдэг Ernst Gombrich гэдэг нэг зохиолч ном байгаа. Тэр бас айгүй ялангуяа над шиг тийм түүхийн ном айгүй их уншиж байгаагүй. Гэтэ бид заашгүй юм чи мэдэх ёстой сэдв шүү дээ. Түрүү ярьжсэн тий тал талын мэдлэгтэй бас заашгүй ёстой сэдв. Тэгээд тэр нь бас надад айгүй тийм сонирхолтой байдлаар энгийн үгээр биччихсэн тийм ном байсан айгүй таалагдчихсэн. Тэгэхээр тэрийг санал болгож бодож байна. Яг эмэгтэйчүүдийн илүү жоохон эмэгтэй удирдахч болох гэж байгаа эмэгтэйчүүдийн empowerment талаас нь How Women Rise гэдэг ном байгаа тийм эсвэл монголч гэсэн орчуулга гарсан байх шиг байсан. Тэр бол айгүй зүгээр бас яг бодтой эмэгтэйчүүдийн одоо удирдахч болж байгаа эмэгтэйчүүдэд тулгардаг асуудлуудыг өвөө сайн жишээтэйгээр гаргаад өгсөн юм байна. За, ёстой их баярлаа. За тэгээ одоо шинэ он гараад бас ингээд залуус ингээд хүмүүс айгүй их одоо унших номын жагсаалт гэдэг одоо сүүлийн үед айгүй их гаргадаг болсон. Магадгүй тэдний жагсаалтад ингээд нэмэх номнууд бол санал болгож аваад баярлалаа. За тэгээд ерөнхийдөө энэ түрээд манай подкастын маань цаг өндөрлж байна. Тэгээд залуust маань сонсогчид маань үнэтэй зөвлөгөө өгч тэ карьерийн болон тэтгэлгийн талаарх маш үнэтэй зөвлөгөөнүүдийг өгсөн таньда баярлалаа. За тэгээд бидний урилгыг хүлээн авч өөрийн цаг заваа зориулсан баярлалаа. Тэгээд таны зүгээс сонсогчд маань зориулаад ингээ хаалтын үг хэлээч гэж урьж байна. За ямар ч явсан подкастаас урьж оролцуулсан баярлалаа. Өмнө нь ингэж олон ярилцлага өгч байгаагүй. Гэхдээ бас тодорхой хэмжээнд бас нөгөө өөрийнхөө сурсан мэдсэн зүйлийг хүмүүстэйгээ хуваалцах чинь айгүй чухал байдаг. Нөгөө зөвхөн тэр сонсож байгаа хүнд мэдлэг өгөхөөс гадна өөрөө ч гэсэн эргээд юмаа бодоод нөгөө дараагийн зорилгод төлөвлөж байдаг хэрэгтэй юм байлаа. Тэр боломжийг бас олгож өгсөн танд баярлалаа гэж хэлээ. Бүгдд нь бас одоо тэтгэлэгт бэлтэж байгаа оюутнууд тий залуу хүмүүс томхон зорилгоо тавьсан том сургуульд явмаар байгаа том одоо олон улсын түвшинд ажил хиймээр байгаа хүмүүстэй бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээд ер нь хүн санаад үнэхээр хүсэж явах юм бол юу ч бол хийх боломжтой байдаг. Гэхдээ тэрнийхээ төлөө бол байнгын өдөр болгон тий 10 минут ч хамаагүй 5 минут ч хамаагүй зарцуулж авах хэрэгтэй. Байнгын ингээд толгоондоо тэр зорилгоодоо яаж ирэх вэ бодож авах хэрэгтэй. Тэгэхээр тэрэндээ одоо хүрээд амжилт гаргахыг бол бүгдэнд нь одоо хүсэж байна. За баярлалаа. За энэ түрээд манай подкаст өндөрлөж байна. Бидэнтэй хамт исэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.